сенсац нэвтрүүлэг болоо үзэж та бүхэнд баасан гараг болон хүрдэг байгаа. Тэгэхээр дөнгөж цаа би энэ Crash Bash-д утцсан чинь бас SPN дээр байна. Тэгээ тунгадгүй одоо гарлаа гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бүгдрэ хамтдаа Crash Bash хамтлагийнхантай яг одоо уулзцгаая. Тэгээд Crash Bash хамт өөрөө яг гараад ирсэн байна. Хамтдаа очиж бүгдрэ хамтдаа уулзцгаая. Трампта олцсаа. Бати бати. За сайн байцгаана. За сайн. Юу байна? Ямар сайн уу? За сайн. За юу байна? За түр зогсож байгаагаар гэлсн гэр авч. Голцсон зогсож тий. За хамгийн түрүүнд жоохон хүүт мэн тий. Хүүт өдөр мэндийг хүргэе. За баярлаа. Тэгэд юу хийж байгаа юм болов? А мьюзик таунд биш шүү. Сенсац нэвтрүүлэг гэдгийг өмнө хэлчихээ. Тэгэхээр Crash Bash-ын бол сенсацад өртцөн байна. Ямар сенсац гэж байна? Мэдхгүй одоо. Яа юу юм болоо? Мэдхгүй одоо. Яа юу юм болоо? За хамгийн эхлээд ямар чирэг тэрэв шүү. За хамгийн эхлээд хамтлагтай холбоотой нэг сенсац асууя. Гурван сенсац байгаа надад бүр. За. За хамгийн эхнийх нь Crash Bash-ын хулгайн дуудлаа гэсэн сенсац сүүлийн үед гадуур эрэгдэх боллоо. За энэ тал дээр юу гэсэн хариулт өгөх болов? Үнэхээр хулгайн дуудлч уу? Гарсан дуу нь үнэхээр хулгайх байв уу яа? Оо мэдхгүй санхуутаал тандраа сонсож байна. Оо мэдхгүй санхуутаал тандраа сонсож байна. Тэгэд хулгайн дуу гэж одоо биш л дээ. Яг тэрний манай дуу чаг 2 жилийн өмнө энэ сайх үг аяны бүр цохоогоод окей ах дээр нэмэлт бас одоо найруулгын ажил явагдаад бүр цэвэр энэ сайхын уран бүтээлтэй нь тий. Эхний дуу. Хоёр дуу маань бол цэвэр бас 700 ахын яг сэтгэлээс нь гарч ундарч гарч үе яа тэр уран бүтээл. Тэгтээ хүмүүсээс оргүй юм өгөн ярихгүй. Тэгэхээр тодорхой юм чинь нэг ортол байх хэрэгтэй. Та хэд нуугаад байна шүү. Миний бодлоор ийм байж байгаа гэдэг үү? Яг хэвт нэг жоохон нөгөө клипэн дээр жоохон солонгос стил өмөртүүлсэн гэж гадуур яриад байгаа шүү дээ. Тэгэл дууг нь авчиад чи солонгосын дууг бол галтсан байна те. Ийм яасан байна гэж хутлаа л да. Үнэхээр солонгос адилхан тэр дууг нь авд ирэлтэй сонсъё. Байхгүй байхгүй. Үнэхээр солонгос адилхан тэр дууг нь авд ирэлтэй сонсъё. Байхгүй байхгүй. Хөөс байхгүй юм байна чи. За тэгэхээр билли төрийн тал зогсож байна. Дөлгөөнтэй холбоотой сенсацыг би одоо асуух гэж байна. Дараагийн сенсац шүү. За дөлгөөн. Дөлгөөний нүд бол маш гоё. Сонин. За тэгээд үзэгч маань бол дөлгөөнийг байнгын линз зүтгэе гэсэн бас сенсац гарчжээ. Үнэхээр линз юм уу? Яг одоо ямар очиртай юм бэ энэ тал дээр? Линз мөө. Линз юм шттэ. Миний өөрийн нүд тий. Тэр яг өөрийн нүд гэдэг нь одоо яаж батлах вэ одоо? Тийш ингээ хурам руу хэд юм уу яа тий. Тэр яг баттай хэлэх үү? Нэг баттай. Дандра аим сайн өөртөө тартай. За ямарсан ямарсан жинхэнэ нүдний юм бэ? Үзэгч маань бол бас л Монголд байхгүй нүднүүд илүү байна да. Лин зүүх бол ямар шаардлахгүй. Юу нэ хар лин зүүх хэрэгтэй юм шүү. Зяа. Хүн чинь уул нь бол цэвэр Монгол байгаа юм. Тий. За тэгэхээр одоо л чамтай холбоотой. За. Бас уу. Тий. Бас би дандаа танаа хамтлагийн ер нь стил имиж талаас ч аюу хараад байна л да. Ажиглаад байна. Билиг ус жинхэнэ үү худлаа юу гэдэг сенсац байна. За билиг усныхаа талаар үзэгчдэд хэлнэ. Жинхэнэ үсээ ингээ ургуулчих уу эсвэл залгуулчих уу яа вэ? Гэхдээ яг ихний клипэн дээр жижиг гэн шар байсан тий. Тэрийг хусуулаад. Тий, ер нь бол залгуулсан тий. Хоёр дахь клипэндээ зориулж. Гэтэл энэ реги стил гэдэг тийм арай нэг өөр урсгал юм аагийн. Тийм ус угаас залж байгаа юм лээ. Тэгэл хэлвэл угааж болตก шүү. Тийм. Яг угааж болох нэр. Болно болно угааж болно. Тийм. Угаагаад эхнээсээ ингээд зодчих мадраад эхэлсэн. Хаа нэм гоё болчихо ямар сайхан харагдчих яа. Баярлаа. Тэгээд хүмүүс чи Монгол хэлсэн юм уу солонгос хэлсэн юм гэж яриад байгаа байхгүй. Яг юуны юм дэр гэдэлээ. А Джей солоны Түмэх дээр хэлсэн. Бараг 6 цаг сууж хэлсэн шүү. Тийм. Яг заавал ийм өнгө сонго хүмүүс ч бас хар интерьер бас яг хар чин жоохон манай хамтлагийн үүтэ арай цусахгүй сэтэлтэй. Яг хар ирэх чинь яг цэвэр нөгөө рейг нь болоос жоохон рок талга болчих واخ тэ. Тэгээ жоохон энэ өнгө манд өнгийн ус сайн сурчтай байна. Зя батука хамтлагийн дараагийн уран бүтээл
За бас сүүлийн клиптийн талаар нэгэнтэй болсныг ярьчих тийм эс. Клиптийн талаар бас өчтөр мьюзик тав нар гарсан ч гэсэн яриаг нь алаагүй байх штэ. Ямар студ продакшн бүттэй вэ? Тэгээ дууныхын талаар бас. Нэрхэт энэ дуу маань мискал гэдэг нэртэй. Тэгээд ай Наранзун ахи. Үг болохоор зизи ахи. Үг. Тэгээд нэгдүгээр клип айлхан гөвөр хэлсэн. Нэгжсэн гөвөр тав таар удам хараа хэлсэн. Дараагийн уран бүтээл. Дараагийн уран бүтээл одоо ерхэт нэг 100 сарын тухай нэг дөө гарах гэж байгаа. Маа найз юу 25 орсон баяр сингл гаш баш таамц тэгээд тийм 100 сар гэдэг дөө. Ерхэт аавд ажилд дууссан. Одоо төрчихлээ тэгээд. За тэгээд үзэх шавхын бол тун бодохгүй мэс тавны эфирээр крафтс хамт шинэ шинэ нормтэйг хүлээж үзэх болно гэдэг хэлмээр байна. Баярлалаа. Залуустай амжилтсэ. Баярлалаа. Ажлын өндөр амжилтсэ. Энэ 7 хоногийн шуугиан сенсацийн зөвхөн үнэтэй байсан эрхэм үзэгч танд маш их баярлалаа. Сенсац төвтрүүлэг 7 хоногийн баасан гараг бүр үзэгч та бүхэнд 20-30 мөнгөс сурах болно. Эрэгтэй хоногт илүү шинэ, илүү сорго, илүү шуугиан дарс мэдээлэлээр хэрэгэ дуулцтлаа. Түр баяртай.